자, 어려운 두기. 저도 위트 조란 도선 왠 어느 드라로 치대. 되게 익니스에게 다스 유른 조한 아차들 위트 치 니네 독스크 조금 소리 니네 바스테 산더 치킨 조금 아침. 어떠 디플로미아 질량 유른 니네 치다 독스크 오데이트. өнөө өглөө манай жижиг бүлэг болсон. Жижиг бүлэгтэр би нөгөө жижиг бүлгийнхнээ одоо бол ерөнхийдөө жоохон эцэж эхэлж байгаа гэж бодоод тэгэхгүй. За өнөөдөр яах вэ хэдүүлээ. Сэдийн дагаа ярих уу? Тоглоом тоглох уу? Зэлбэрх уу? Энэ гурваас аль нь сонгох вэ гэдгийгсэн чинь. За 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 тоглоом бүр цэнг тусгалаа бүр болохоо байхлаар тоглоомо тоглоё. Өнөөдөр төс сэдвэрээ ярих гэсэн. Тэгэхээр бүр актер бүр туйлдж ядраагүй бас байгаа үедээ багш. Гэхдээ одоо бид нар ер нь ямар цаг ирж байгааг мэдж байгаа тийм үү? Төгсгөлөө сайн их юмсан гэж бодож байгаа. Төгсгөж байгаа хүмүүс бол сургуулаа сайн төгсөх юмсан. Аа дунд нь явж байгаа одоо бид нар бол яг үү энэ жилээ энэ семестрээ сайн дуусгах юмсан гэж бодож байгаа. Тэгээ ер нь юу гэж бодож байна? Эзэн биднийг ер нь сайн дуусгахыг хүсэж байгаа бол бид нар хүсэж байгаа тийм үү? Харин эзэн хүсэж байгаа бол мэдээж хэрэг хүсэж байгаа гэж бодож байна. Тэр өнөөдөр бүгдөө бас төгсгөл маань сайн байхын тулд бидний энэ явц бас тодорхой хэмжээнд сайн байх ёстой тийм үү? Сайн гэдэг нь би ямар ч алдаагүй, ямар ч зовлонгүй явах талаар яриагүй. Энэ явц маань өөрөө тэр төгсгөлд яаж нөлөөлдөг юм бэ гэдгийг бүгдөө бас залбиралтай холбож бүгдөө өнөөдөр бас суралцъя гэж бодож байна. Та бидний сайн мэддэг нэгэн ишлэлээр би эхлэе. Эзэн Есүс нэг залбирлын талаар ялангуяа Лук ном дээр эзний заасан залбирлын нэг өөр хэсэг явдаг тийм үү? Тэгээ энэ залбирлын дараа цөхрөлтгүйгээр одоо залбирх талаар заасныхаа дараа залгуулад нэг юм бидний бас их сайн мэддэг. Ер нь ингээл гуугаад л байвал эзэн өгчих юм байна гэж бодогддог нэг юм ишлэл хэлсэн байна. За би Лук 11:9-оос уншия. Лук 11:9-оос би та нарт хэлье. Гуй тэгвэл та нарт өгдөн, хай тэгвэл та нарт таанар олно, тогш тэгвэл та нарт нэгдэн. Гуйдаг бүр аван ирж хайлгн олно, тогшдогт нь нэгдэн. Хүүгээ заас хуухт оронд нь могоо өгдөг хүн та нарын донд байна уу? Эсвэл өндөг гуйхт нь хилэнцэд торхоо өгнө гэж үү? Та нар ёрын батлаа хүүхдүүдтэй сайн бэлэг өгөхөө мэддэг бол тэр тусмаа Тэнгэрлэг эцэг тань өөрөөс нь гуйхтд ариун сүнсийг өгөх нь лавтай босуу гэж асуусан байна. Тэгэхээр магадгүй энэ ишлийг бид нар ер нь бодохдоо амар ч ус ингээл гуугаад л байвал, говшаад л байвал, за тэгэл ирж байгаа л нэг юм хаалгуу тогшоод асуугаад л яваад байвал ингээл онгоогдоод хаагдаад л ингээ явах талаар заримдаа бодчихж магадгүй. Гэтэл яг энд хэлснээр бол эцээ эцэд гуугаад байгаа, ирж хаагаад байгаагийн зорилго нь юу вэ гэсэн чинь хамгийн сүлд нь юу гэсэн юм бэ? Бурхан сайн уучраас танарт хамгийн сайныг нь өгөх буюу ариун сүнсийг өгнө гэсэн. Ариун сүнсийг өгнө гэдэг чинь юу яриад байгаа гэсэн үг вэ? Өөрийгөө бүхэлд нь өгнө л гэсэн үг үстэй. Тийм биз дээ. Тэгэхээр чи хамгийн сайн бурхан өөрийг нь ирж хаягаасаа, өөрийг нь ирж тогшоосоо, өөрт нь үргэлж найдаасаа, үргэлж өөрөөс нь одоо тэ хамааралтай амьдрасаа л гэж хүсэж байгаа гэдэг энэ одоо хэсэгт хэлсэн юм байна гэдэг нь ерөн бол тодорхой харагдаж байна тийм үү? Та тэгж бодож байна уу? Эсвэл заримдаа бид нар бурхны өгдөг зүйлийг нь амар их гуйж гувшдаг мөртлөө бурхнаас тэр юм авчингууд шууд бурхнаа тий за одоо боллоо гэсэн юм шиг заримдаа тий мартах юм орхих үе баггүй байдаг үсттэй. Энэ талар ер нь хуучин гэрээнд маш их давтагддаг бас нэг санаа бол та нар намайг үнэхээр их мартаж намайг орхиж юм гэдэг юм санаа байдаг тийм үү? Тэр бурхныг ирж хайна. Бурхны арт мөн бурхнаа ирж байна. Бурхнаа үргэлж ирж хайж тогшно гэдэг бол хуучин шинэ гэрээнд ерөөсө бурхнаас имэх, бурхныгаа хайрлах гэсэн энэ санаатай их холбоотой байна. Тэгэхээр яаж тэгвэл өнөөдөр бид нар бурхныгаа ирж яах вэ? Та одоо яг бурхныгаа ирж хаягаад энд ирсэн байгаа тийм үү? Гэтэ би нөгөө Ром
ном орж байгаа ангийнхан дээр бол тэ заримдаа дэгдэж штеп. Хөөш хэдүүлээ нөгөө одоо гаднаас орж ирээд нөгөө гэр мэр орноос голдууч гэрнээс ирэх байгаа ажилласаа ирж байгаа штеп тийм үү. Ажилласаа ирсэн нөгөө санаа сэтгэл би энэ бол ороод ирцэн. Гэхдээ яг нөгөө зүр сэтгэл нөгөө яг хичээл рүүгээ бүрэн орж амжааг байгаа үед нилэн юм болдог штеп тийм үү. За одоо л та нар орж ирж байна. Одоо л бүгдөө тэ нэг баг автобусанда суучлаа гэдэг шиг тийм бүгдөө одоо яг холбогдлоо гэж ярьдаг штеп. Тэр чинь бид нар хүртэл хоорондоо холбогдож эсвэл хичээл дээрээ төвлөрж эзнийг ирч хайхад ийм амаргүй байдгийн бол Бурхны ирч хайх гэдэг чинь нэг бас тийм амархан ч бас биш юм шиг байна. Амархан байдаг гэсэн бол ирч хай оолмол гэдэг ахшаа. Би таарт үргэлж бэлэн байна. Үргэлж олдно. Үргэлж би та нарыг өөхчл хажуучин шууд зогс чинь гэж ийм санаа бас байхгүй юм шиг. Тэр чинь итгэлээр амьдрна гэдэг бол зүр сэтгэлээрээ үргэлж ирч хайх. Энэ юу болч вэ? Яач вэ? Би яг бурхны хүслийнтэйгээ яваад байна уу? Үгүй юу? Өнөөдрийн энэ асуудлыг би өөрөө шийдээд байна уу? Бурхан шийдээд байна уу? Энэ асуулт бол тийм амархан биш юм шиг. Тэгэхээр дараагийн ишлэл дээр бүгдөө нэг сонирхолтой хэсгээс гэж би ойлгож байгаа. Ер нь энэ тал дээр бүгдөө бас хамт суралцъя бас дахин. Бидний залбир ямар үед яг үнэхээр эзнийг ирж хайж хаалга төгшөж эзнээс суурд юм бэ? Ром 8-ын 26, 27, 28 дугаар эшлэгийг унших чинь. Ром 8-ын 26. Та нар дагаад гаргаад хараа явуулна. Үүнчлэн мөн сүнс бидний сул дорой байдал тусалдаг. Учир нь яаж залбирах ёстойгоо бид яадаг гэсэн бэ? Мэддэг гэсэн бэ нү? Мэддэггүй гэсэн бэ нү? Мэддэггүй юм гэсэн бэ. Харин сүнс өөрөө үгээр илэрхийлэхгүйгээр ёолн бидний төлөө зуучлан гойдог. Сүнсний бод санаа юу болохыг зүрхнүүдийг нэгтлэгч нь мэддэг. Учир нь Бурхны хүслийн дагуу ариун хүмүүсийн төлөө сүнс зуучлан гойдог юма гэсэн. Бурхны хайрлаг түүний зорилгын дагуу дуудагдсан хүмүүсийн сайн сайхны төлөө бүх юм хамтдаа ажилдаг гэдгийг бид мэднэ. Тэр өөрийн хүүг олон ахт үсийн дунд ууган байлгахын тулд урдаас мэдсэн хүмүүсээ тэр бас түүний дүртэй адил болохоор урдаас мэдэж тогтоосон юм. Тэр урдаас тогтоосноудаа мөн дуудсан, дуудснуудаа мөн зүвтгсэн, зүвтгснүүдээ мөн алдаршуулсан гэж хэлсэн. Тэгэхээр энд түрүү хэлсэн шүү дээ. Гуйсан тэр хүмүүс ирж хайж тогтсон хүмүүс ариун сүнсийг өгнө гэж хэлсэн. Тэгэхээр зүгээр нэг гуйсан хүн болгонд Бурхан ариун сүнсийг өгөөд байт юм уу? Магадгүй бид нар нөгөө анх итгэж болж явах үедээ бодсоойл доо. Бид нарт яагаад ариун сүнс өгсөн юм? Хүүдэн итгэсэн учраас, бидний төлөө цус сурсан учраас би бол өөх ёстой хүн байсан байна гэдгээ мэдж өөртөө итгэж найдах юм юу ч хөө болсон үед хамгийн сайныг бид нар ирж хайсан тийм үү? Тэгээ ер нь энэ жинхэнэ үнэн хаана байгаа юм? Жинхэнэ амь амьдрал хаана байгаа юм гэж ирж хайхад Бурхан хамгийн сайнаа өгөх буюу амь болсон сүнсийг бидэнд бэлэг болгож өгсөн. Тэгээ тэрнээс хойшоо одоо бид нартай ариун сүнс үргэлж хамт байгаа, бидний дотор оршиж байгаа. Бид нар ариун сүнсээр дүүрэх гэдгийг магадгүй өдр болгон эзнийг ирж хайж тогших энэ залбиралтайгаа холбож ойлгох нь илүү дээ байха гэж би ойлгож байна. Тэгвэл ариун сүнс одоо бидний дотор үргэлж байдгийн чинь автоматар ингээл дуудан готлтэй ингээл дандаа олдоод байдаг юм шиг бас хэдийгээр үргэлж хамт байгаа ч гэсэн энд айгүй нэг тийм амаргүй юмны талаар яриад байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр ялангуяа 8 дугаар бүлэг дээр ариун сүнс өдр болгон бидний амьдралыг удирдахдаа ялтай амьдралаас чөлөөсөн талаар ариун сүнсний бод санаагаар үргэлж амь болон амар тайван бурхантай эвлэрсэн амьдралын талаар дандаа ийм бодол санаа мэдрэмж одоо ийм зарчмаар удирдах талаар ярьж байгаа. Сүүлдээ мах бодийн тэр тэмцэл дотор сүнс бидний тэр мах бодийн хүсэлт чалаас чөлөөлж байгаа үхэлд хөргөж байгаа. Тэгээ бидний үргэлж чи бол миний хүү шүү гэж бурхны хүүгийн тэр байр суурь ирэх мэдлээр үргэлж ярьж байгаа. Тэгээ энэ дунд тас цааша үргэлжлэхдээ дандаа зовлонгийн талаар ярьсан. Хэрвээ хүүтэй та өнөөдөр хамт бол та зайлшгүй зовх болно. Яагаад зовж байгаа гэхээр энэ үеийн чинь зовлонгууд бол ирж байгаа тэр алдартай харьцуулахад уган шалахгүй зүйл боловч бидний хувьд бол нэлээд том зүйлүүд байдаг гэж бид нар ойлгож байна. Энэ бүтээл бас хүний гмийн уналтаас болоод юм ёолж байгаа энэ ялзарлсан ялзардаг өгтөг байдлаас чөлөөлөгдөх тэр алдрыг ирж хайж байгаа юм ёололт нүдэн дүүл үзэгдэх те а ийм ёолтууд болж байгаа талаар ярьсан. Тэнгүүтээ энэ ариун сүнс бидний төлөөс дотроос бас яг ийм ёолж байгаа ёолтын талаар ярьж гисэн байна.
Тэгээ яагаад яолт юм? Хүн ямар үед яолт юм? Баяртайгаа үед нэх яолаад байхгүй тийм үү? Асуудалгүй үед бол нэх яолаад байхгүй. Тэгэхээр биднэрт үнэндээ бол байнгын асуудал байдаг гэдэг энэ үннийг бодох ёстой. Бидний дотор гин нүгэл хорьсон хിവэрэ. Гэхдээ бидний амьдрал ариун сүнсний амьдрал болж хөрсөн учраас түүний тэр амьдралаар бид нөөдөр амьдарч байгаа учраас гин нүглийг зүгээр байжгаа зайлуулчдаг. Гин нүглийн асуудлыг зүгээр байжгаа дуучилчдаг энэ амьдрал байхгүй гэдгийг бид нар ойлгох ёстой тийм үү? Та одоо ер нь гин нүглтэй тэнцэлж байгаа юу? Гэтэл бидний гэр оронд асуудлууд байна уу? Өөр хөхөд одоо санхүү юу байдгийг өвчин золон хөл хагцалж байдаг юм үү? Ингээд маш олон асуудал байна. Ингээ гараа явахад сайхан байгальдлын маань хэвээр байж л байна. Гэхдээ л ямар нэг байдлаар те байгаль шидэгэч гэсэн буруу хайрцсан, тайрч, устгасан, хоосолсон бас ийм харамсалтай зүйлүүд байж байна. Энийний цаана ийм ёололт зөвхөн бид нар ёолоод байгаа юм өгөхлөөр бурхан энэ бүгд зүйлийг сайн нийтлөө нөгөө сайн сайхан зүйл ирж байгаа. Сайн цаг ирнэ гэдэг одоо манай нөгөө 104.5 дээр нэг хэсэг явсан биз дээ те. Одоо явж байгаа юу? Сайн цаг ирцэн. Христийн дотор бид нарт ирцэн. Аль хэзээний тэр үүр цайцсан гэдгийг бид нар бодсон. Гэхдээ ийм зовлонтой гимтэй дэлхий дээр амьдарч байгаа юм чинь бид нарт бид нар нэг юм залбирлыг ер нь би ч айгүй олон жил болсон мөртлөө ингээд итгэхч болсон мөртлөө ингээд яг залбирал гэж юу юм бэ гэж сүултээ асуусан чинь өөрөө хариулах гэсэн чинь ингээд нөгөө залбирлаа тодорхойлч чадахгүйсэн. Надад юу гэж хүмүүс ахлагч нар маань зааж ирсэн гэхэлээ залбирал гэдэг бол бурхантай харилцах харилцаа. Ингээд сүнсний амьсгал энэ гэж. Айгуу гоё ярьж байгаа юм л та. Тэгээд нөгөөх нь яг бодит байдлаар бодохлээр нэг тийм харилцаа л бол харилцаа шүү дээ. Тэрийг нэг заавал залбирал гэдэг ах юм хэрэгтэй. Тэгж ярил бид нэг залбирахгүй байсан ч бурхан мэдчихэж байгаа. Өөрөө хүснээр л хийчин. Тийм учраас би ямар залбирах ямар хэрэгтэй. Та энэ асуултыг одоо ч гэсэн асууж байгаа юу? Яагаад залбирах хэрэгтэй? Тэгээ ихэнхдээ бодохлоор залбирлыг дандаа нэг их болохоо байхлаар ч юм уу эсвэл хэрэгтэй юм аа гуйх, авах юм ийм байдлаар хараад яваад байдаг. Эсвэл үйлчлэл дээр маш их залбирал хэрэг болдог. Бусд үе би өөрөө амьдраад байгаа юм шиг, би өөрөө өөртөө яриад байгаа юм шиг тийм. Гэтэл энд хэлж байгаар бол биднийг үндэ хэлсэн байна. Ариун сүнс бидний сул дорой байдал тусладаг учраас яаж залбирах ёстойгоо бид мэдтгүү гэж. Учир нь бид нар яаж залбирах ёстойгоо мэдтгүү гэж хэлсэн байна. Яаж залбирахаа мэддгүү юм уу бид нар? Залбираад байдаг шүү дээ бид нар. Одоо та юуны төлөө залбирахаа мэдж байгаа юу? Төгсөж байгаа нөхцөл бол та диплома яаж сайн дуусах уу? Дипломын хөдөлгөө залбирч байгаа тийм үү? Энэ чинь зөв бичтэй болно. Гэтэ та яаж залбирахаа мэдж байгаа юм уу? Яаж хийхээ мэдж байгаа юм уу? Ямар арга замаар эзэнтэй холбогдож энэ ажлыг дуусгахаа мэдж байгаа юу? Хэрвээ ингэж ярих юм бол арай өөр болж хуурч магадгүй. Тэгэхээр яг энэ талаар зарим библийн эрдэмтэд юу гэж ярьсан байдгаа гэхээр энэ бол бас нэг талаараа заримдаа залбирлгүй залбирлын талаар ярьж байгаа юм гэсэн. Залбирлгүй залбирл гэж үг хэлээд байгаа юм байна. Залбирч чадхаа болцсныг ганцхан хэлээгүү. Бид нар залбираад байгаа мөртлөө Бурхны хувьд бол тэр нь залбирал биш байдаг залбирал гэж. Энд хэлсэн шүү дээ. Яагаад энэ залбирал залбирал биш байдаг Бурхны хувьд гэхээр бид нар юу залбираад байгаа яг мэдхгүй залбирч. Дээрэс нь бид нар зүрхний сүнсний бодол санаа юу болохыг зүрхнүүдийн нягтлагч нь мэддэг гэж энэ хэлсэн байна шүү дээ. Бид нар мэдхгүй байхад энд хэн мэддэг гэж хэлсэн гэхээр зүрхний нягтлагч буюу Бурхан за магадгүй сүнсний бодсон ариун сүнс бидний дотроос байнга ярьж байгаа бидний дотроос Бурхны хүсэл рүү чиглүүлж байгаа тэр дуу хоолой магадгүй тэр гашуудал магадгүй тэр бидний мэдхгүй байгаа зүйлийг мэдүүлэх гэж одоо бидний өмнөс маш их хичээж байгаа ийм одоо залбирал юм шиг. Тэгээд энэ учир нь Бурхны хүслийн дагуу энэ ариун хүмүүсийн төлөө ариун сүнс суулсан залбирдаг талаар ярьсан. Тэр би танаас дахиад асууя. Та яг одоо залбирч байгаа залбирал чинь Бурхны хүслийн дагуу залбирал мөн үү? Үгүй юу гэдэг бас асууж үзэх юм бол ямар үед бид нар ер нь яг жинкнээсээ залбирдаг вэ? Би танаас асуумаар. Та ямар үед ч яг үнэхээр би энэ бол үнэхээр жинкэн залбирал байлаа гэдгийг мэддэг вэ? Би мэддэг гэж ойлгож байна. Тийм шүү дээ. Голдуу бид нар
аргаа барсан үед, бүр өөртөө тартагдаа тулсан үед, бүр өөрөө яаж чадахгүй болсон үед, өөртөө найдах мө бусдад найдах ямар ч боломжгүй болсон үед бид нар жинхэнэ залбирт үздэг. Энэ чинь бид нарт юу хэлээд байгаа? Бид нар ихэнхдээ яаж юм гэхэлэр ийм байдаг юм. Дандаа эснэр дутагдчих, дандаа эснэр цангаж, дандаа өөрийнхөө тэг чадвар таач тулахын аргагүй. Би одоо энэ мэдээд байгаа ч гэсэн яг гараад явахд би юу болох вэ мэдэх юм уу? Би одоо энийг хийж ин гэж бодоод байгаа ч гэсэн энийг яг би эзний хүчээр хийж гинүү. Ингээд ярих юм бол хэцүү болох байх. Тэгэхээр энд нөгөө зуучлан залбирлын талаар бас бодох ёстой болно. Ариун сүнс бидний төлөө зуучлан залбирх гэж ярьсан ба. Зуучлан залбирал гэдэг би бас олон жил бас л ойлгохгүй явж ирсэн. Зуучлан залбирх гэхэл нэг хүн төлөөлөл залбирдаг. Тэгэл ингээд залбирчт юм байна гэж ойлгосон. Гэтлээ ариун сүнс зуучлан залбирдаг. Бас Есүс бидний төлөө зуучлан залбирдаг талаар хэлсэн байна. 8:33 дээр хэн бурхны сонгосон хүмүүсийг буруудах вэ? Бурхан бол зөвтгөгч нэг юм. Ялдаг нь хин бэ? Христ Есүс үхэхэд бүр амьдлуулагдсан бурхны баруун талд буюу бидний төлөө зуучлан гойдог нэг юм а гэж хэлсэн. Тэгэхээр ариун сүнс Есүс эзэн бидний төрөөс ер нь байнгын зуучлан гойдог гэж хэлсэн. Тэгэхээр зуучлан гой гэхлээр юу гэсэн үг вэ? Биднийг төлөөлөөд бид нар яг байх ёстой, бид нар яг бурханд найдах ёстой юу гэдэг юм. Бурхны хүслийн дагуу залбирах ёстой тэр залбирлуудыг үргэлж бидний дотроос харин ариун сүнс залбирч идэх талаар ярьсан. Харин энийг бид нар ирж хайх юм уу? Бид нар тогшдөг юм уу те? Бид нар гаднаас хэмээ хайдаг бол яг дотроосоо хамгийн том сайн сайхан одоо бурхны үгс хамгийн сайн тэр нэгнээс асуудаг гэдэг асуудал. За асуудаг гэж бид нар хэлж байгаа. Би нэг Петрийн жишээнээс бас танарт хуваалцмаар байна. Яг энэ хэсгийг та нарыг би бас гаргаад хараасаа гэж бодож байна. Луг 22 дугаар бүлэг дээр 22:31 дээр нэг юм үйл явдал болсон. Саяхан ер нь бид нар бас хэсний амилсан баярын өдөр бас тэр онцоо 7 хоног дээр бас энэ Петрийн түүх яг энэ хэсэг бол нэлээд их дурддагддаг. Бид нар энд магадгүй яг энэ зуучлан залбирал эзэн хэрхэн хийсэн бэ гэдгийг харах юм бол илүү тодорхой харах байх. Луг 22 дугаар бүлгийн 31-34. За энд ямар үйл явдал болсныг бид нар айгүй сайн мэдж байгаа. Петр эзэнтэй ярьсан ярэ. За энэ нөгөө харилцаа гэдэг утгаар нь үзэх юм бол ер нь залбирал гэдээ ойлгоч юм өөр. Гэсэн Есүс эзэн Симонд ингэж хэлсэн. Симоно, Симоно, үздэггүй чамайг буудаа мэд шигшхийн тул сатан зөвшөөрлөгүйсэн. Гэсэн ч итгэл чинь цөхрөхгүй тул би чиний төлөө залбирсан гэсэн ба тийм. Энэ нөгөө чиний өмнөөс би төлөөл залбирсан гэсэн санаа энд байгаад байгаа. Тэгээд чи нэгэн цаг дахин эргэж ахтүсээ батжуул гэж хэлсэн байна. Тэгсэн чинь Петр юуг залбирч ийн гэж одоо энэ Петрийн ярьж байгааг залбирал гэж үү. Бид нар чинь нөгөө бурхантай ярьж байгаа яриагаа залбирал гэж үздэг шүү харилцаага тийм үү. Тэгвэл энийг залбирлаар бид нар төсөөлөд бодох юм бол Петрийн залбирал юу вэ? Яг л одоо Христийн залбирал аахгүй юу? Эзэн минь. А бид нар тэгэл залбирна шүү бүгд төр тийм үү? Есүс эзэн минь гэж залбирна. Тэгснээ юу гэж хэлсэн гэхэлэр тантай хамт шоронд орхоч үхэж би бэлэн байна гэж залбирч. Тэгсэн чинь Есүс эзэн буцаад юу гэж хэлж ингэв гэхлээ бас залбирал гэд хэрэг бодлоо та харилцаагаар. Петр ээ би чамд хэлье. Өнөөдөр чи намайг танихгүй гэж 3 удаа үгүйсэх хүртэл дахиад онгодохгүй гэж. За энийг бүгдөө төрөүний тэр ярьж байгаа ариун сүнс бидний дотроос залбирдаг энэ харилцаатаа зэрэгцүүлээд хэрвээ тавиад үтсэх юм бол заримдаа ч биш. Нилэн олон удаа бид нар ингэдэггүй гэж. Петр залбирсан л байгаа үст тэнд. Эзэнтэй ярь залбирч штэ тийм үү? Эзэн. Яаж юм? Би тантай хамт үхэж, шоронд орхож үхэж бэлэн байна гэж залбирч. А гэтэл хэрвээ Есүс одоо дотроос нь залбирсан гэж үзэх юм бол одоо бид нар яг энэ үед ариун сүнс бидний дотор залбирсан юм бол уг нь бол ийм залбир яваад штэ. Хэрвээ сонсож чадсан бол тийм үү? Өөрөөхөө залбирлыг биш Есүсийн залбирлыг сонсож чадсан бол Петр уулна ингэж залбирмаар санаж. Ээ хөөрхий жавхаа минь жавхаа минь. За би өөр төр ярьж шүү. Миний ч итгэл зүрхгүй тулд эзэн минь
та миний итгэлийг батжуулж өгөөч. Тэгснээрээ би итгэлийн ахан дүүснэрээ урамшуулмаар байна. Ингэж залбирахаар бодооч. Та нар ингэж одоо харж байна уу? Гэтэл Петрийн залбир хэний залбир байсан бэ гэхээр харалтай. Бурхны хүслийн дагуух залбир биш. Өөрийнх нь бодол, өөрийнх нь залбир байсан байгаа ч. Тэгээд бид нар ингэж залбирцсан залбирлыг залбирл гэж бодоод явдаг үсттэй. Та бид нар зөндөө ингэж залбирдгүй юу? Эзэн ингэж залбирдгүй юу? За тэгээ юу гэж хэлдэг вэ? Эзэм нь би таны төлөө ингэж тэгнэ. Хэрвээ тэг юм болч тэгчнэ. Одоо хэрвээ ингэж сургуулийн маань сайн төгсгөө гэх юм бол би ингэж төгөө гэж хэлдэг. Энэ хичээлийг давчих юм бол би дараа нь ингэж шүү дээ эзэм минь. Энэ бурхны хүслийн дагавах залбирал биш учраас бурхан эзний одоо ариун сүнс бидний дотроос тэгвэл юуг залбирах нь шаналх нь биш тийм хүүе одоо бид нэг нэрээр минь дуудана шүү дээ дотроос хүүе хүү минь ээ охин минь ээ ч гэдэг юм эсвэл нэрээр минь дуудаад шал өөр миний залбирах гэж бодоагүй байсан нэг юм өөр юм залбираад эхлвэл энэ чинь болж байгаа үүнийг бид нар сонсохын тулд яах ёстой вэ гэхэлэр зайшгүй өөр төрөө толохгүй эзнийг ирж хайж сонсохоос өөр аргагүй болж шүү дээ сайн үедээ ч муу үедээ ч бүр тартагтаа тулсан үед ганцхан биш бүхэл үед асууж явах хэрэгтэй юм шүү дээ. Яагаад гэвэл тэр тэргүүн тахилч болсон Есүс үргэлж бидний дотор өнөөдөр амьд байж бидний төлөө зуучлан залбирч байгаа гэж Еврэ 7:25 дээр бас хэлсэн байна. Тэгэхээр эзэн өнөөдөр бас нэг хийд гол ажил зөвхөн бидний гмийн төлөө өгөхөө зогсохгүй түүний амь амьдрал өнөөдөр бидний дотор ажилласаар ялангуяа Бурхныг ирж хайна гэдэг бол үнэхээр бид нар дотроо байгаа эзнийг ирж хайхыг хэлж байгаа. Энэ нөгөө залбиралтай нь холбоотой. Тийм ч учраас бидний олон залбирал хариулагдгүй шалтгаан энэ байх. Яагаад гэвэл бид нар өөрсдийн хүслээр гойдог учраас. Еврэ 7:24-26-ыг би уншийг. Гэтэл нөгөө талаас Есүс мөнхөд байдаг тул үл өөрчлөгдөх тахилчин үүрэгтэй. Тиймээс тэр өөрөөр нь дамжуулан Бурхан дойртогчдыг бүр мөсөн аварч чадна. Бурхан дойртогчдыг гэсэн байх шүү. Энийг итгэж хүмүүс тандаж хэлсэн шүү дээ. Тэр тэдний төлөө зуучлан залбирахын тулд үргэлж амьд байдаг гэсэн. Учир нь бидэнд ариун гимгүү бузартаг байгаад нүгэлтнүүдээс тусгаарлагдсан тэнгэрээс өндөр өргөмжлөгдсөн тийм тэргүүн тахилж байх нь зохилтой гэж хэлсэн. Тэгэхээр өнөөдөр эзний хийж байгаа гол ажлуудын нэг нь бол бас энэ байх нь. Үргэлж амьд байж бидний эзний хүсэл рүү удирдах, өөрт нь найдаж, өөрийг нь үргэлж ирж хайж өөрх нь арга замд тулаасаа гэж ингэж өсч байна. Нэгдүгээр Иохан 2:1 дээр бидний асуудлыг ярьсан байна. Бяцхан хүүхдүүдээ та нарыг нүгэл бүүлдээс хэмээн би эдгэрийг таарт бичиж байна. Хин нэг нь нүгэл бүүлдээс эцгийн өмнө бид өмгөөлөгчтэй байгаа тэр бол зөвхт Есүс Христ мөн гэж хэлсэн байна. Одоо өнөөдөр амьсан Есүс ийдсэн бас бидний төлөө үргэлж зуусан залбирж байгаагийн бас нэг чухал ажил бол өмгөөлөгч ажил гэж. Үргэлж бид нар нүгэл дунахад бэлэн байгаа. Нүгэлд уруудтахад бэлэн байж хат Есүс үргэлж үүнээс хамгаалахын тулд бас үн гмийн төлөөсийг нь төлснийг үргэлж Бурхны өмнө төлөөлөн зогсож байгаа гэдэг бодож байна. За бид нар энэ дээр айгүй энгийн жишээгээр өөрсөндөө бодоод үзье л та. Заримдаа бид нар те гим буруу унах үед ч юм уу мэхлэгдэх үед эцэм нь уучлаарай гэд. Ингээд хилчгэлээр Бурхны өмнө гимээ цагаатгах чиг юм шиг заримдаа боддог. Болцсон юм шиг боддог. Гэтэл үндэ ямар ч үед хүчнтэй байх тэр тахил үргэлж эзэн бидний өмнөөс бурхны өмнө эцгийн өмнө зуучлан бидний төлөөл зогсож байгаа эзэн Есүс өнөөдөр амьд байгаа гэдгийг бас бодож байна. Тэгэхээр энэ яг нь бид нарт нэг талаараа маш сайхан мэдээлэл дээ. Би өөрөө энэ талаараа Ром ном дээр таартаа бас хуваалцаж байхдаа бодоод ер нь ариун сүнс миний төрөөс зуучлан залбирч байгаа залбирлыг би яг сонсож байна. Бид нар бүгдөө нэг сүлд нэг дасгал дээр үзсэн шүү дээ тийм үү. Хичээл дээр суугаад одоо яг энэ цаг мөчд бүгдөө эзнийг сонсцгоо, зүрхэндээ байгаа эзнийг сонсцгоо. Тэгээ хэрвээ ямар нэг эзэн хүслээ таниулах юм бол бас итгэлийн хаанд уст хуваалцъя гэдэг хажуудаа байгаа хамт байсан найз нөхртөө хувааж залбираарай гэж хэлсэн. Тэгэхээр бид нар заримдаа эзний дуулог сонсч чадахгүй магадгүй бидний итгэлийн ахан дүүгээр мэн дамжуулаад, сургаалаар дамжуулаад, бичээсийн үгээр дамжуулаад, магадгүй бидний үйл явдлаар дамжуулаад эзэн бол бас ярьсаар байгаа гэдэг бас эндээс бид нар багчдгаас харсан байха гэж бодож. Тэгэхээр бид нар хамгийн залбирч чадахгүй болсон үедээ магадгүй
хамгийн үннэрээ залбирх магадлал өндөр байна. Яагаад гэж? Тэр үедээ бид нар би залбирч чадахгүй болчлоо. Би ер нь эзэн таалагдахгүй байна. Өөртөө итгэх үтгэлгүй болсон. Эсвэл бол гэр бүлийнхээ асуудыг жишээлбэл шийдэх ямар ч чадваргүй болсон. Хин нэгнээс асуусан асуудлуудыг шийдвүүлэх гээд мөнгө төргөөрч бай, эсвэл янз бүрийн асуудлаар шийдэх гээд оролцсон. Болоогүй. Тэр үед бид нар хэн таатахдгүй. Эцсийн мөчөд бид нар хэн таатахдгүй. Эцсийн мөчөд бид нар эзэн таатах үед яг тэр үед бид нар голдуу жинхэн сонсдог. Голдуу яг эзэн одоо юу хэлж байгааг би ирж хайдаг. Хин нэгэн эзний үг яг өмнөөс нь хэлчихээсэ гэж ирж хайдаг. Библийг хин нэгэн шаардсан учраас биш өөрийн ирэхгүй яана эзэн энийг сануулад байгаа юм биш үг яг нэг сануулсан ишлийг очиж харж бүр зүр сэтгэлээ 50 сурч судалдаг. Даалгавар өгсөн учраас биш. Ингэж бид нар ирснээр цангаж ирж хайж байна. Үндэ бид нарт ийм хэрэгцээ байгаа биш өдр болгон цаг мөч болгон. Хамгийн сайн үедээч магадгүй бид нар эзэн хэрэгцээтэй биш гэж үү. Хамгийн сайн үедээ хүн зүгээр л амьсгал төдий байдаг юм а гэдэг Библи бид нарт хэлдэг үст. Бидний хамгийн амжилттай байгаа үед гэж бодож байгаа үед эзэн хэрэгтэй. Тэгвэл би бас та нарыг өөрөө гэж урамшуулмаар байна. Би ярьж чадахгүй. Би өөрийгөө голсон. Би эсвэл бүр норж унсан тэр үед ч гэсэн миний эзэн, таны эзэн, бидний зүрхэнд оршиж байгаа эзэн үргэлж таны талд байна. Үргэлж таныг төлөө зөксөж байгаа. Энд тохиолж байгаа бүх сайн муу бүх зүйлийг Бурхан бидний сайнны төлөө ажиллуулж байгаа гэсэн. Бидний сайнны төлөө бидний эсрэг ажиллаж байгаа гэж юусоо яриаг. Бидний сайнны төлөө, биднийг өсөхийн төлөө энэ зовлонгоор дамжуулаад, энэ хүндцүү байдлаар дамжуулаад. Наадгүй бидний одоо энэ сурж байгаа энэ одоо энэ амаргүй нөхцөл ч гэсэн таныг залбирч чадахгүй ах үед ч гэсэн таны дотор эзэн яг залбираа байж байгаагаа бодох юм бол та юу гэж бодох вэ? Ийш тийшээ олон газараас эрэл хайгал хийхгүй өөрийнхөө дотроос эзэнтэй ярьж гэлээ. Эзэн минь зарцсан энд байна. Хүүн энд байна. Юу гэдэг юм? Өрөлдөлтөө би өөрийгөө өрөлдөлтөө гэж харж байгаа ч та намайг ингэж харж байгаа юм. Тэр үед эзэн бидний дотроос ярьж байгааг бид нар чимээг өгөн сонсох боломжтой. Тэгэхээр бүгдөө яг Петрийн энэ жишээг өнөөдөр бас зүрхэндээ авцгаая. Яг Петр шиг тийм үү? Ийм залбирал өнөөдөр бид нар хүчтэй гэж бодож байгаа үедээ хийдэг шүү. Харин ямар ч үед эзэнт найдчихвэл бид нар муу залбирал гэж хизээж байхгүй. Сайн залбирч гэж байхгүй. Хүчтэй залбирч гэж байхгүй. Хүчгүй залбирч гэж байхгүй. Эзний залбирал гэж байна. Эзний хүслийн залбирал гэж байна. Эзний амийн залбирал гэж бид нарт байна. Би нэг яг энэ Библийн сургуульч манайх чинь урд нь бүр хотоосоо гарч ингэж ретрит хийдэг байсан юм. Нөгөө бэлтгэл сургууль. Тэгээ би дөнгөж шинхэн итгэгч байсан. Тэгээ дөнгөж цуглаанд ахлагчаар үйлчилж эхэлж ийсэн. Тэгээ тэр үед яасан гэхээр ингээд төлөөлөн залбирал хийхээр намайг яг номлын өрд тэ тавьсан байхгүй. Мондөг илгээлт хийцний өмнө. Гэсэн чинь надад юу бодогцсон гэж? Яа, хэвээ одоо энэ амар мондөг хүний өмнө намайг тавиад ингээд төлөөлөн залбирал гэж ингэ. Тэгээ гараад би залбирсан уу? Залбир чадаагүй болов. Залбирсан гэхдээ залбир чадаагүй. Яг үндэ залбир чадаагүй. Нөгөө залбиралгүй залбиралыг хийсэн байхгүй. Төлөөлөн залбирал гэсэн гарч ирэл энэ одоо мундаг хүнийг л тайста тосолж өгөөч мөгөөч гэдэг. Нөгөө тосолж өгөөч гэдгийг анх удаа сурцсан. Хүнээ сонссон шүү дээ. Яг тослогоо гэдгээ ч ойлгохгүй. Айгу чадлаараа л гой залбирсан би юу. Чадлаараа л сайн залбирсан. Тэнд бол ямар ч буруу юм байгаагүй сонсоход. Тэгээ би буус. Тэгсэн миний дотроос юу мэдэрсэн гэж голно гол асуудал. Хинч мэдээгүй намайг энэ нста сайхан залбирлаа, муха залбирлаа юу бодсон би мэдэхгүй. Ань би өөрөө юу мэдсэн гэж амар ичхүүр мэдэрсэн дотор. Нөгөө хүн залбирчаа ичхүүр мэдэрдэггүй. Би аюугаа сүнслэг л юм эсэж штэ тэ. Тэгсэн чи ингээ би яг өөрийгөө ингээ чангасан чи дотроос бол аюу хутлаа залбирцсан. Яг минийх биш. Би нөгөө эзэнтэй холбогдсон зүр сэтгэлээ мэдэн шүү дээ. Тэр зүр сэтгэл биш. Зүгээр л залбирсан баг. Тэгээ тэр үйл явдал надад одоо хүртэл мартагддаг байхгүй юу?
олонний өмнө гарсан бай, гэртээ ганцаараач вэ? Ямар ч тохиолдолд вэ? Бидний зүрхэнд оршиж байгаа тэр эзэнтэйгээ бид нар үргэлж найдаж, итгэж найдаж байгаа тэр хандлага, дутагдсан, цангасан зүр сэтгэл байгаал бол үргэлж бид нар ариун сүнсний ха дотор залбирна. Хамгийн сайныг нь л бид нар хүлээж авах бол. Тэгтээ зовлонгоор дэмжилж, хүнд зүгээр дэмжилж. Дормжлол, гүтгэлэг юу байдгийг маш олон хүнд зүйлээр дэмжиж. Тэгтээ энэ дундаас эзний тэр сайн бидний дотор харагдах болно. Та эзний хүслийн дагуу залбирч байгаа эзнийгээ зүр сэтгэлээсээ хайгаасаа гэж хэлж байна. Өдөр болгон тогшоосоо тэгээд эзэн танд хамгийн сайн нь өгөхийг та амьдралынхаа өдөр хоногудаар хараасаа гэж хэлж байна. Тэгэхэм бол бид нар бүгдөө төгсгөлөө сайн эцгэнэ. Төгсгөлөө сайн эцгэ. Их эзэн минь тандаа баярлалаа. Одоо ч гэсэн бид таныг зүр сэтгэлтэй байгаа тэр бидний төлөө зуушлан залбирч байгаа бидний зовлон шаналлыг хамгийн тодорхой мэдэж юу хийгээ сайн мэдж байгаа тэр эзэн гэдгийг санахад минь мартахгүй байхад минь бас өдр болгон таныг зүр сэтгэлээсээ ирж хайж бидний төлөө зуушлан залбирч байгаа биднийг өмгөөлөн зогсож байгаа энэ эрхчлөөрөө бид нар өдр болгон орохыг хүсэж байна. Бид таныг Тэнгэрээс хайх хэрэггүй, гүнээс чаях хэрэггүй, харин бидний зүрхэнд нутгалж байгаа эзэн таныг бид нар гүн гүнзгийгээр ирэн хайхыг хүсэж байна. Өдр болгон ирэн хайхыг хүсэж байна. Эзэн Есүс минь. Гэ таны хүслийн дагаа бид нар таны алдрын төлөө амьдрахыг хүсэж байна. Төгсгөлөөдөө бид нар бүгдөө хамтдаа сайн хийх хүсэж байна. Та биднийг өрөөж өгөөч. Эзэн Есүсийн нэрээр гуйж. Амен.